Ах нь чамайг diss хийхгүй, зүгээр хэдэн punch үзүүлье. Услаа туслаа дурагдаггүй модон жорлон шиг карьер дээр чинь бааж үзүүлье. Та нар хараагүй үзээгүй байх эрэгтэй янхан ийм байдаг. Аа, түүний бүксийг виза карт уншуулж онгойлгоно, хошиногон дотор нь сэм байдаг. Аа, тэр аймар шүлэг бичлээ гэхээр нь ахын дүү ямар шүлэг ингэ сонссон чинь сар гарсны дараа томорон хүүхэн хараа сэрлийн чинь хөдөлгөн харцаараа үнээ уусан ганцаараа. Түүний стил имиж үг аймар аймар шааж байна. Түүнийг дагаад дэмжиж орилно. Тэр лимитийг дөөрэж мото gang олохыг хүснэ. Гэвч түүний унаа. Та эко байк дугуй түрүүлсэн үйлчилгээнд тавтаа морилно. Найзуудаа байнга хэлнэ. Би та нараас ямагт илүү илүү. Түүний илүү гэдэг байгаа нь боовн дээр нь давхар ургасан хэлүү. Тэр өөрөө золбин gang-ийн тэргүүн гэдгээ баталчлаа, чи над өмсөн гутал пүүзээ. Түүнд Монголд мэддэг хоёрхан том газар байдаг. 113-ын гүзээ, Жуковын музей. Би рэп дэвжээнд ороод яах вэ? Нэг өдрийн бэлтгэл хоолны мацаг алдна. Миний rhyme-ыг сонсоод хүмүүс алга ташиж уулга алдна. Харин чи доороо чацаг алдна..